Яг ийм асуулт ирнэ гэж мэдэж байгаа. Ер нь эхлээд нэг юм тайлбар хэлээд ихе. Ер нь бид энэ эрт илрүүлэн гэдэг асуудлыг нэлээдгүй ярьсан. Энэ бол одоо эрүүл мэндийн даатгалын сангаас эрт илрүүлэх үйлчлэг 18 оноос хойш хийгдэж байгаа. 6 багцаар тий. Тэгтэл хамрагдсан хувь нь ер нь 17% хэтрэхгүй байна. Ерөөд би тоог зөв санаж байгаа бол эрүүл мэндийн яамлах нь бас засчих өөрөө 17% хэтрэхгүй. Нэгт хамрагдах 100 хүний ердөө 18 нь л үзүүлээд цаад одоо 80 хүн үзүүлэхгүй байна гэсэн үг шүү дээ. Энэ яагаад гэдэг дүн шинжилгээ хийхлээр ерөөсөө эрүүл хүн би өөрөө өвчингүй юм чинь гэж ерөөсөө очиж үзүүлдэггүй. Тийм учраас бид одоо очиж үзүүлдэг юм тогтолцоог бий болгох хэрэгтэй. Энэ бол нэг номер. Заавал одоо дууддаг тогтолцоог бий болгох хэрэгтэй тийм ээ. Ингээд хүн үзүүлэх юм байна. Бид олон жил одоо практикаас харсан энэ юм байна тийм ээ. За түрүүн бас нэг асуулаа тийм ээ. Ямар хөшүүрэг байна? Үзүүлэхгүй бол яах? Тэгэхээр энэ хөшүүргийн асуудлыг бид бас энд заавал одоо хууль санаачилж байгаа эрүүл мэндийн даатгалын энэ шинжилтийн холбоотой бол жишээлхиим бол одоо сангийн яамнаас явуулж байгаа нөөтийн буцаа олголтыг жишээлбэл та бүтэн жилийн турш үзүүлэх ёстой юм уу үзүүлээгүй байх юм бол тэр юуг нь буцаа олохгүй ч гэдэг юм иймэрхүү санаалууд байж болох юм. За энэ нэг юм. Тийм учраас бид заавал одоо иргэдээ эрүүл хүнд гар утас дээр нь за та одоо тедэн нас хүрэлээ ирж үзүүлээ гэдэг ийм мессеж шуудан захиа очдог ийм тогтолцоог бүрдүүлэх суурийг тавьж өгөхгүй бол бид 4 жилийн турш эрт илрүүлэх тогтолцоо өвчтөө биш эрүүл хүмүүсийн үздэг газруудыг нээн гэж явсаар байгаад бүх ажил 4 жилдээ багтахгүй дуусах аюултай. Тийм учраас энэ мэдээлэл харилцааны энэ технологиг бушуухан эртгэн хийж авахгүй бол энэ амжилттай болохгүй гэдгийг нэг баталгаана юм. За төсвөөс одоо юунаас хасч болох юм бэ? Жишээлх юм бол одоо эрүүл мэндийн даатгалын шинжилгээний нэг том орж байгаа том үжил санаа бол бид үйлчилгээг худалдаж авах гал энэ тогтолцоог бий болгочих. Нэгсэн до улсын төсвөөс том том хөрөнгө оруулалтыг том том одоо үнэтэй машинуудыг худалдаж авдаг байдлаа болоод зөвхөн тусламж үйлчилгээгээ худалдаж авах тэр нь өртөгтөн шингэсэн тухайн эмнэлгийн байгууллага нь өөрөө тоногт хөөрөмжүүдэд худалдаж аваад эдийн засгийн үр ашигтай ашигладаг энэ тогтолцоог бий болгох ёстой. Тэр утгаараа би мөхсайхан сайттай ч гэсэн бас одоо томчлсныхан дараа санал бодлоо солилцож ийсэн. Жишээлх юм бол үнэтэй компьютер томографи аппарат 1.4 тэрбум төгрөг байж байгаа шээтэй. MRI гэдэг чинь одоо 3 тэрбум гараал явчихдаг. Тэгэд одоо ялангуяа энэ чинь одоо даатгалаар хөнгөлж байгаа. Даатгалаар хөнгөлт үзүүлж байгаа. Дээрээс нь тэр тоног төхөөрөмжүүдийн жилийн арчилгаа зөвхөн одоо зүгээр басмаас солих гэдэгтээ машинтай дүүцэхтийн хэмжээний зардал гэж бодоход зөвхөн CT компьютер томографийн машин дээр хчил одоо 100 сая гараа явчихна. MRI том тоног төхөөрөмж дээр эн чинь бүр 200 сая гараа явчихдаг. Ийм их өртөгтэй зардалтай. Тэгэхээр өсө төр хувийн хөвшлийн түншлэлээр энэ үнэтэй тоног төхөөрөмжүүдийн худалдаа авалт засвар тий үйлчилгээгийн төр худалдаж авдгүй харин тэндээс гарч оншлуулж ирж байгаа үйлчилгээг төр худалдаж авдаг байх ийм бодлоор ингэж хийвэл болох юм а. Тэр утгаараа энэ тавигдсан байгаа тэр компьютер томографи аппарат авах гэдэг зардлаас жишээлбэл хасч болох юм а. Тэр Багнүр дүүргийн юунд хувийн хөвшлийнхнийг тавиа. Та нар энийг чи эрүүл мэндийн даатгалд оруулаад тэр Багнүр дүүргийн иргэдийг үзэж байгаа оншлогоог даатгалаас санхүүжүүлээд явна гэх юм бол бид заавал ийм үнэтэй тоног төхөөрөмж авах хэрэггүй. Дээрээс нь бид сервисийн зарлаа тавьдаг. Нөгөө аппарат нь эмнэлэг дээр том эмнэлгүүд дээр гацаад эвдэрчдэг. Тэрийг зас гэхэлэр мөнгө багхгүй. Ийм байдлууд ордог учраас энэ байдлаар энийг одоо зохицуулаач ээ. Тэгэхгүй бол бид одоо эрт илрүүлэх дуудах тогтолцоог бий болохгүй бол энэ одоо хизээж амжилт нүрэхгүй байх юм аа гэдэг энэ гişүүдээ сануулж хэлэх гэсэн юм аа. За цэцгийн гад бүрэн гişүүнэ. Та одоо тоног төхөөрөмжөөс 1.2 тэрбумыг хасаад тэр үрсэн сэргийлэх рүү 1.2-ыг өгье гэж штэ. Гэтэл тоног төхөөрөмжийн тэр байгаа бүх мөнгөд бүгд гэрээнд байгуулагдчихсан. Ажил нь яг эд явж байгаа ийм юмнууд байгаа байхгүй. А нэг л юуны мөнгө байгаа. Сүлд хөсөөт нэмэгцэн. Энэ нь болохоор хөсөөтийн тэр нэг өргөтгөл лаборатори тэрвний тоног төхөөрөмжөд байгаа байгаа байхгүй. Тэгээ бүгд ингээ гэрээнд байгуулагдсан юмнууд дээр хиймэрэг байх юм. Яг эндээс тээ Уу. Тий. Гэтэ та нэмэх санал гаргаж байгаа бол хасах санал заашгүй гарах учиртай. Хаанаас ямар зардал хасах вэ гэдгийг хэл. Та зарцуулах юм аягүй тодорхой хэлчихэж байгаа шүү. Тэгэхээр хасах саналаа бас тодорхой хэлж явах ийм оо хуйлтай. Тэгэхээр гэрээ байгуулагчсан юмнууд ажил нь идэв өгч байгаа юм чинь өрөл үүснэ гэсэн үг. Тэгэхээр энэ яг тодорхой хэлмээр байна.
За, 1 минут чимбэрэн гэшүү. 1 минут тэгээ санал хураалтаа өгдөө шүү. За. Энэ банк хорооны гарсан гишүүд буцаж орж ирээрээ одоо санал хураалтаа өгдөө шүү. Сарын чим гишүү. Тий. Аа нөгөө юуны үнэхээр гэрээч юм бол болохгүй ойлголоо. Тэгэхээр би энэ дээр нөгөө санал асууж, эрүүл мэндийн яамны жишээлээ санхүү яамны төлөө зөвлөсөн юм байхгүй. Би нөгөө нөгөө энэ мэдээлүүч айгүй тулгаж өгөөд нь шүү дээ, тийм ээ. Тийм учраас зөвөрл одоо эндээсэ болох болов уу гэж бодож яасан. Тэгэхээр хэрвээ гэрээ ийцэн бол тий, даатгалаас болох хэсгийг би асаа мэдэхгүй. Яг тэгвэл даатгалын санхүүжилтийг даатгалын үндсний зөвлөөр шийдэх байх гэж дотор бодоод тахгүй юу? Тийм учраас хэрвээ хойшлуулбал бид олон олон иргэдэд эрт илрүүлэх боломжоос алдаа л яваад тах. Тийм учраас гишүүд мөн засгийн газрын гишүүд та бүхэн сангийн яамных нь энийг гаргалаа гэж тодголдоо оруулж ирэх гарц юм над хэлж өгөөч ээ. Тэгэхээр чимөрөн гишүүн санал хураалтаа санал хураалах уу эсвэл татчих уу? Өө, би санал хураалах бизнес боцохгүй. Ямар нэг арга олдно. Юу ч нэг арга болдог шүү дээ. Би за одоо болсон энэ хурлаа үргэлжлүүлээ. Минут дуусчлаа. Санал хураалт явуулъя гэж байгаа учраас санал хураалт явуулъя.